Хонин бор нүдтэй хайрын улаан уруултай хүний хайлан чамд би зүүдээ хэлье. Зүгээр ярих биш, урдын амьдралд учирч зөн совин зүрх сэтгэлээр холбоотой тийм нандин чамин тэр хайрын чамд хэлье гэсэн. Үлгэрийн ордонд үнсгэлчин дүрээр чи минь суух юм. Өмсөж сэрийх ханхүүнд би баймаар хэлэх хэдхэн цөөхөн үгийг минь хэлхийж уншаад чи минь ойлгоорой. Учирлах гэсэн санааг минь ухаж чи минь мэдээрэй. Зуны сар 6 биш дээ, зулрах зүрх олон биш. Зүүдлэх шөнө ганц биш, зүрхний чи минь хоёр биш. Хоргоож тогоох бэлэг ичгэлээ хайрлах сэтгэл минь үнэн шүү. Би холдохоор сэтгэл холдоно гэдэг. Би биенийхийг сэтгэл байхад би хаа холдох вүлээ. Сэтгэл гэдэг салж өгдгүй амь юм билээ. Санана гэдэг арилж өгдгүй толбо шиг юм билээ. Хүлээнэ гэдэг нь хүн хүний тэвчээр юм. Хайрлана гэдэг нь хүрэн зүрхний хэмжээ юм. Надад чи минь нэрнэ гэвэл цагаан үлдсийг гантал хүлээе. Намайг зөвхөн хайрлана гэвэл насаа би чамд л хэлье.